Ар нараас давуу талын оновчтой гэж явсан Хепберний хуурал Саруул хаалт оромжтой өрсөн эгөө татлаа. Мегастарс сөрөг довтолгоо Андре Колесник 2-2 дэргүүсэн довтолгооноогоо авлаа. За, энэ тоглолт хоёр тоглогч оноож явуулж тэ эхний ээлжийн тоглолтод. Даваа жаргал. Даваа жаргалын довтолгоо хортой маш ихсэн довтолгоо байлаа. 5 руу маш. Энх амгалан дээр хаалт оноглоо. За, дутуу 9 хоног даваа жаргалын давлалт. Ардан радсын довтолгоо, Ардан радсаас төгсгөл хийлээ. Даштандрын Ардан радсаас чирэндээ тоглогчоос. Норвны өндөр байна. Норвны өндөр санаа наадах тоглож байна. Исмаилын давлалт. Хаалтны голоор хамгаалалт оновчтой. Исмаилын хамгаалалт тун сайн болсон. Захын хаалтны гар дээр гэж довтолгоо авч байна. Андре олон улсын мастер Сритрийн Амгаа Оцор гэд дурдвал лигийн бүхий ил тоглогчид нар одоо энэ 30 жилийн түүхтэй үндэсний дээд лигэд тэмцээндээ бол сайхан оролцож байна. Ардан нацас Довтолгоо байгаад нонжээ. 25 15-аар Мегастарс ээлжээр цаг тэнцвэрлээ. За, хоёр ээлжийн тоглолтод 21 оноо авчна гэдэг маань яг үе болгонд 10 оноогоо яваад байх юм бол 40 хүрэхнээ Андре Колесник хоёрын довтолгоонуудыг гаргадаггүй даваа жаргал. Ардан ранцас даваа жаргалын хамгаалалт оромжтой болсон довтолгоо Исмаилын довтолгоо. За, өнөөдөр бас 2 4 3 дахь ээлжийн тоглолт ажил авч 2-1 болох боломж ойрхонд байна. Дөлгөөн халаас бултаж хууралт явсан Андрегийн довтолгоо орчих боломжтой тоглогчдын нэг харагдаал байна. Легионерийн давуу талыг үүсгэж тоглох ёстой Напар Бакс. 4-25 өнөөдөр аваргын цомог авсан юм хоёр клуб. Лиг тэмцээн эргэн сэргэж 5 удаа лиг зохион байгуулагдахад Мегастарс 5 медальтай байна. Айдосын хууралт араас даваа жаргал 3 араас товслоо. Их хамгаалан довтолгоо аль аль багийн ахлагч 3 араас довтолгоонд явлаа. Довтолгоо байгаад унжээ. 21 насны дэлхийн аваргад бас алт авч ирсэн юм тоглогч байна. Андрей Колесник. За, төгсгөл яаж явах вэ? Дөрвөг холбоод бүрэн жаргалын гангөлөг инх хамгаалан хаалтаар суулгаад орсон аль алин легионерууд авцсан байна өндөр тоон дээр. Ганхөлөг хаалтны гарт орсон урд төр эрдэнэ хамгааллаа. Ганхөлөг довтлоо төгсгөлээ хийсэн. Бүрэн жаргалын Ганхөлөг төгсгөлийг хийж байна.